11 адил хажууд гурвалж нэ. За адил хажуудаа ихэр хоёр хажуу тал нь тэнцүү байдаг гурвалж байсан байна. За би энэ хоёр талын тэнцүүг үзчих. AB BC-тэйгээ тэнцүү. За нэг хажуу талын медиан нь за нэг хажуу тал ихэр шилж бий А оройгоос юу тат медиан тат. За медиан бол эсрэг талыг таллуу бас. Эсвэл цэр устсан ч болно. Нэг хажуу тал руу буусан медиан гэсэн периметрийг 15-6 см урттай хоёр хэсэгт хуваасан бол гурсны талуудын өртөг болох нэ. За би медиан амч нь эсрэг талаа таллуу басан бага xx гэж чи. Адил хажуу тэмчний нэг энтэл маань адилхан хоёр гэсэн. За суур нь өөр юм чи y гэж. За периметрийг 15-6-аас хуваасан гэдэг чинь за тэгвэл манай AB дээр B эмийг нэмсэн энэ улаан А эм хэчмэр хуваагдсан хоёр талын нэг талд байгаа хоёр хэчмэр урт нь за энэ нь 15 см байсан бол нөгөө А С дээр нэмэх нь М С одоо энэ хэрийн нийлбэр нь гэсэн үг тийм 6 см гэж болно. Эсвэл солигдсон бас байж болно тийм. За тэгэхээр хоёр янзар бичиж. За B маань 2x одоо орлуулчих. B маань x энэ 15 ажиллах юм байна. Тэгвэл нөгөө талаас y дээр x-ийг нэмсэн 6 ажиллах юм байна. За эхний хасаа бодохоор 3x маань 15 юм байна. Эндээс x бол 5 гэх юм. X нь 5 юм бол энэ бүдэр 5 орлуулхаар манай y маань 6-аас 5-асаар 1 хүрттэй. За тэгэхээр манай гурсны талууд нь ямар болж таарваа гэсэн чинь x-ийг 5 гэдээ олсон юм чинь 10, 10, 1 гэсэн талтай гурлж мэжлэх юм байна. За энэ бол гурвалжны тэнцвэрч биелэн тэ гурвалжны хоёр талын нийлбэр нь гур талаас заавал их байдаг хэ гурвалж үүсгэж байна. За B тохиолдолд нь бүгд ингэж болно ш. Тэгвэл маа саний миний 2x нэмэх нь 15 нь шинэ 6 нь y дээр нэмэх нь 15 гэж болно. За тэгэхээр эндээс 3x нь тэнцүү 6 гээд x-ээ болохоор x маань 2-тэй тэнцвэржилнэ. X нь 2 юм бол энд 2 орлохоор y маань за тэгвэл ийм байл манай гурилч нь яах вэ гэвч нэг тал маань 2x ба ш тэгэхээр 4 2x гээд 4 гурилт тал маань 13. За тэгэхээр энэ бол гурилч нь үсэхгүй байх нь гурилчны хоёр талынхаа нийлбэр нь гур талаасаа заавал их багс төрбөл энэ цэгээс бүр ингээ тойроо тачиж явах 8 байхад арай бүрхэн цам нь усна 13 гэхэр байж болохгүй тий. За ингээд гурилч үсэхгүй байна. Манай хариун тэгвэл 11 10 гэсэн үнэтэй хариун юм байна. За 12 дугаар бодлогыг бодгоос өмнө бүгд нэг чанар батлана. За би энэ чи тусд нэг юм хий тохиол батлая. За би C гурвалжин. За энэ хурц гурвалжин байсан ч болно, мохоос гурвалжин байсан ч болно. За би аргаас нэг өндөр буулгалаа. Энийг нь B нэг гэтэлч. А аргаас өндөр буулгалаа. Энийг нь А нэг гэтэлч. За C аргаас өндөр буулгахад гурвалжны 3 өндөр нэг цаг тохиолдсод бөгөөд энийг орто төгсөлт гурвалжны өндрийн үндсгийг орто. За одоо тэгвэл бүгд энгээ C талын эсрэг тал нь жижиг C орттой, A талын эсрэг урт нь A орттой, B эсрэг тал нь B орттой гэж өгсөн гэж үү. За тэгээ бүгдээрээ одоо A ашиг олъё. За ашиг олох нь бүгд тэр яах вэ гэхээр ингэнэ. За энэ үндсгийг нь бүгдээрээ аль багт төлөж. За тэгвэл энэ өнцг маань 9-ийн сасгын аль болж таардаг 9-ийн сасгын аль ба. За тэгэхэд энэ дээр ааш олохын тулд бүгд тэрий энэ тэгшинцд гурилчин дээр солио. За тэгхийн тулд надаа юу хэрэгтэй вэ гэхээр ааш B1 эсвэл AB1 хэрэгтэй тий. За тэгхийн тулд бүгд тэрий ингэж чулна. Синус нь чоромоо гурилчны нэг талыг. За гурилчны AB гэсэн талыг төвний эсрэг оршиж байгаа өнцөг гама өнцгийн синус харьцаар манай багтаас нь тойргийн диаметр гэдэг. Тэгэхээр эндээс бүгдээрээ AB тал гэдэг бол багтаас нь тойргийн диаметрийг өрчгөн синус альфа гэдээ манай AB буюу C тал маань ингэж илэрхийлэгдэж юм байна. За. За энийг оснороо би юу болгож байгаа хэрэг ааш нэг болгож байгаа. За ааш нэгийг болохоор би гурвалжин А, Б, Б нэг гэсэн тэгшинс гурвалжин дээр энэ альфа өнцгийн хувьд би АБ-ийг мэдсэн, алж байгаа АБ нэг
кайт талмаар очоос альбо онцгийн косинус гэдэг бол налсан кайтад AB1-ийг гифтнууц AB тухаастай тэнцүү. Эндээс би AB1-ийг олж чаддаг юм байна. За нэг иш өрчүүлээ. AB бүдрийн дээр олцсон байна шүү дээ. Нэг олголч нь 2-ийн өрчин синус альба өрчхөн косинус альба. За ингээд AB1-ийг олцсон. За одоо бүгдрийн гэж нь олох юм энэ байна. Энэ AB1-ийг олох гэж байгаа. За тэгэхээр энэ өнцөг гама, энэ өнцөг 90 градус. Тэгэхээр дөрвөн үнцгийн дотоод үнцэг нь бүр 360 гэдэг юм чинь одоо бидний харж байгаа энэ дөрвөн үнцгийн дотоод үнцгийн хэлбэр нь 360. За энэ 90 градус, энэ 90 градус юм чинь нөгөө үнцгийн хэлбэр нь ирүүлж таархан 180-аас таархан. Тэгэхээр энэ гама юм чинь энэ бол 180-аас хасан гама юм байна. Тэгвэл энэ чинь хамар үнцэг юм чинь энэ бол гама үнцэг юм байна. За тэгвэл одоо бүгд тэ эндээс юу болох вэ гэхээр А хаш олё. За ашиг болохтой би яасан гэсэн AB1-ийг мэдтсэн. Тэгээ н гам үнцэг илэрхийлж чадсан. За тэгвэл одоо надаа эсрэг кайта очоос альбом үнцгийн бүгд энэ гурвалжин дээр ярьж байгаа шиг байна. Бодоод үзвэл энэ гурвалжин дээр. За гама үнцгийн синус гэдэг бол эсрэг орч байгаа кайтад AB1-ийн гифтнууц AH тухаастай тэнцүү. Бүгд чинь А ашиг болох гэдэг шүү дээ. За энэ шиг өржүүлчихээр А ши өрчгөн синус гама А өрчгөн Б нэг юм байна. За эндээс би А ашаа болохоор А Б нэгийг хуваахан синус гама. За тэгвэл одоо эндээс А Б нэг энэ дээр бүгд олцсон шүү дээ тий. 2 эрийг өрчгөн А Б энэ дээр синус альбас гама шүү дээ. Синус гама альба шүгччих. За тэгэхээр эндээс AB1 гэдэг бол тэгэхээр манай энэ бол гама ах шүү. 2 эрийг өрчгөн синус гама өрчгөн косинус альба хуваахан синус гама. Тэгэхээр синус гама нусц чинь эндээс 2 эрийг өрчгөн косинус альба гэж байна. За одоо тэгвэл энийг нэгтгэхэд би юу гэж тайлбарлах вэ гэхээр ерөөс бүгд нэг юм тань гаргаад авчлаа. За энэ бол мохон онцтой гурвалжнаш биелнэ. Тэг мохон онц гурвалжнаа таа батлаад үзээрэй. За тэгэхээр B-ороос өндөр, A-ороос өндөр татлаа. Өндрүүдийн хөвтлийн цэг орто төгөн. За тэгвэл A-ороос орто төгөрөх зай маань юутай тэнцүү байт юм бэ гэсэн чинь A-ороос орто төгөх зай маань 2 AB багтаасан тойргийн диаметрийг A-ороос гарч байгаа учраас косинус альфа гэж. За дээрх юм баталгаа хийцэн бүтэр тий. За тэгвэл B-ороос орто төгөрөх цаг яг санааш адилхан батлаад 2 эрийг өчнө B-ороос гарч байгаа учраас энэ үнцгийнх нь косинус өрчлөнэ гэж байна. За мөн адилхан C-ороос орто төгөрөх цаг болохдоо CH гэдэг бол 2 эрийг өчгөн C үнцэг буюу гама үнцгийнх нь косинус өрчлөнэ гэж байна. 50000 гаргаж байна. За нэг мөсөн бүдээр дахиад нэг томьёо гаргах чи. За тэгвэл одоо за энэ доор нь сая бүгдэр энийг A-ороос орто төгсөө болсон бол одоо тэгвэл орто төгөөс манай тал хүрхцээ. Энэ юу нүүтэ тэнцвэ гэм болоо. Энийг харъя те. За нэг болохоор бүгдээр саяныхаа батлсан юм ашиглана. За A-H1 бол юутэ тэнцвэ гэхээр бүгдээр мөн атлахан ингээ. За энэ гама юм чи энэ үнцэг бол 90-с хасхан гама. Тэгээ би энийг олцсон шттэ. Тэгэхээр одоо энэ гурвалжин дээрээ энэ гурвалжин дээр шүү. Гурвалжин дээрээ би 90-с хан гама үнцгийг мэднэ. Тэгээ энэ 90 градус би энэ А-ш А1-ийг орто төгс тал хүрэхцээ нүтэд тэнцвэт юм бэхээрээ одоо би энд эсрэг гама үнцэг эсрэг катиг болох гэж байгаа. Гифтнус амж байгаа юм чин синус чих юм байна. А-ш-ны үлэг өгвөл 90-с хасхан гама үнцгийн синус гэдэг бол эсрэг ош кайтад А-ш А1-ийг гифтнууц А-ш Б-д хуваасантай тэнцүү. Тэгэхээр А-ш А1 маань юутэй тэнцүү гэсэн энийг иш өрчлөлчих. А-ш Б-г өрчгөн синус 90 градусаас эрдээ чинь нэрээ солиод косинус гаматай тэнцүү. За эндээс А-ш Б-г бүгд түүнийг авчихсан шүү дээ. А-ш Б бол 2 эрийг өчн бетан цэсгэрч учраас косинус бета. Тэгээд өрчгөн косинус гама.
За тэгэхээр эндээс бүгд тэ ямар дүгнэлт хийж болох вэ гэхээр зурган дээр айтаа харуулна. А Б С гүлчний А араас орто өндөр татлаа, өндөр татлаа энэ Аш. Аш цэгээс орто төөрөх зай маань юу төдөнцөл юм гэс чинь 2 эрийг өрчгөн хажуутлын энэ өнцгийн косинсыг нөгөө хажуутлын өнцөг косинс гамагаар өрчсөн тэ тэнцээт байна шүү дээ. А араас орто төөрөх зай болохоор бүгд тэ юу гэж харууллаа сая 2 эрийг өрчгөн энэ гарч байгаа өнцгийнх нь косинс альфатай тэнцээт байна нэ. За одоо энийг мэдсэн бол манай энэ бодлог амархан болно. За мөн яш дээр ийм бодлого 4 жил ирчихсэн. За А Б С гурвалжны өндрөд явахтлын цэг нь Аш бол гэж. Тэгэхээр А араас өндөр татлаа, Б араас өндөр татлаа, мөн С араас өндөр татлаа, өндрүүд нэгцэх тогтолцсон энийг орто төгтөг. Тэгээ бидэнд багтаасан төрөөр айцсан эргэд өгцсөн баг. Гэтэл бид нарт C араас орто төвхөр хараа C Аш нь чи эргэд өгцсөн юм биш. Тэгээд бид нарт BCA өнцөг. BCA гэхэр энэ өнцгийн хэмжээ болоо гэж. За тэгсэн чи бүгдээрээ сайн тамигаар баталсан эсвэл C араас орто төвхөрх зай бол 2 эрийг өрчгөн тэр өнцгийнх нь косинус. Гэтэл надаа C Аш маань эргэд өгцсөн. Тэгэхээр эрүүд нүстэд тэгвэл гама өнцгийн косинус л 2-ыг хошоолаа 2.1 косинус гама нь 2.1-ийг 60 градус дээр авмаа. Тэгэхээр манай олох жоо өнцөг 60 градус байжээ.